Өвлийн спортыг сонирхдог хичээлдэг иргэдийн 60-70 жилийн мөрөөдөл эх жил биелэх гэж байна. Учир нь шинэ яармаг хороололд өвлийн спортын ордныг барих шав тавигдлаа. Нэг жил 6 сарын хугацаанд өвлийн спортын ордон баригдаж ашиглалтанд орох юм байна. Спортын өвлийн ордон 5700 м квадрат ашиглалтын талбайтай 2600 хүртэлх үзэгчийн судалтай олон улсын олимпийн хорооны стандарт хэмжээ болох 60 м, 30 м мөсөн улгуурын талбайтай хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан зам талбайтай Хойд Америк, Европын орнуудын өргөн ашиглаж буй мөсөн талбайн зориулалтын хөргөлтийн төхөөрөмж агаар сэлгэлтийн системийг иж бүрэн суурилуулахаар төлөвлөжээ. Мөн танхим тасалгаа мөсөн улгуурын талбайг спортын бусад төрлийн уралдаан тэмцээн, соёл урлагийн арга хэмжээ, тоглолтод зориулан хөрвөн өөрчлөх боломжтой байхаар төлөвлөсөн байна. 2023 онд Азийн залуучуудын наадам Монгол улсад Улаанбаатар хотод маань болох юм аа. Энэ бүтээн байгуулалтанд зориулсан нэг хэсэг нь бол энэ мөсөн ордон юм байна. За мөн энд 50 м-ийн урттай анхны усан бассейн бас баригдана. Мөн энд стандартын дагуултай хөл өмгийн талбай 10,000 вон судалтай бас баригдах юм аа. За ингээд 5 хүн бүгдээрээ мэдж байгаа. Замынхаа энд бол бид нар энэ жинсэн буян тухайгийн спортын ордон гэж байдаг. Энд байгаа энэ орон баригдж байгаа орон сууцууд энд ирсэн тамирчдыг бас жочид буудал хэлбэрээр одоо байрлуулах ийм нэг бүтэн комплексэнд баригдах юм а гэдгийг бас энэ давхар хэлье. Цаг хугацаанд амжилттай баригдаж дууснаа гэдгийг бол сая хэлсэн учраас би бас энийг давхар хүсье та бүхэнд цаг хугацаанд ажлаа хамжуулаад цаг хугацаанд нээлттэй хийгээрэй гэж хүсье. Шинэ яармаг хороолд баригдаж байгаа шинэ орон сууцнуудад олон улсын тэмцээн уралдаанд ирсэн тамирчид байрлаж, өвлийн спортын төвөөс гадна усан сан зэрэг спорт цогцлбор энд баригдах юм. Утас ширтэж бие болдрын хөгжил муутай ирээдүг бий болохгүй тулд чөлөө цагийг боловсон спортлог өнгөрүүлэхэд хөрөнгө оруулалт хийх юм а. Улаанбаатар хот одоо бүс нутагтаа бас хөгжил дэвшлэрээр танигдах юм боломж бүрдэж байгаа. За манай хотын одоо хөгжлийн бодлого бол хүнийхээ хөгжлийг нэн зэргүүнд тавьсан, амьдрах орчны аюулгүй байдлыг бас одоо хангасан, дэрэн дээр онцгой анхаарсан, дээрээс нь урт хугацааны доктортой хөгжлийн бодлогоо шинжлэх ухааны одоо үндслээр тооцож хийж түүнийг хэрэгжүүлж үр дүнгээ хүртэх гэсэн энэ том зорилгын одоо бас нэг том хэсэг нь энэ өнөөдрийн одоо арга хэмжээгээр нээгдэж байгаа энэ мөсөн улгуурын ордон тэгээ цааш нь баригдах ирэх одоо жил хагасын дотор баригдах энэ 3 том одоо цогцлбор энэ ажил байгаа. Өнөөдөр ийм сайхан стандарт мөсөн ордонтой болж байгаад туйлыг баяртай байна. Одоо энэ бол бидний 60-аас 70 жил одоо ингээ хүсэж мөрөөдөж исэн юм гээд өнөөдөр бас баригдах чинь ихэд бол одоо бас итгэмээргүй байна. Гэхдээ бас туйлын баяртай байна. Монгол улсынхаа ерөнхийлөгч Цагаан дарга, холбооны ерөнхийлөгч Чавхлан бусад одоо энэ бүх энэ барилгын ажилд оролцож байгаа спонсор компаниудаа баярлалаа гэж хэлмээр байна. Монгол улсын ерөнхийлөгчийн хөвөлдөр 2020 8 дугаар сард Улаанбаатар хотноо Азийн хүүхдүүд олон улсын спортын их наадам болно. Мөн 2023 онд Азийн залуучуудын наадам Улаанбаатар хотод зохиогдохоор төлөвлөсөн. Эдгээр спортын наадмуудын зориулсан бүтээн байгуулалтын ажлын нэг хэсэг нь энэхүү мөсөн өргөө юм а. Бид нар бас Европын стандарт бүхий хаалга цонх фасадын үйлдвэрийг ашиглалтанд авах гэж байгаа. За энэ бүтээгдэхүүнээр бас бид нэр энэ ордонд одоо хөрөнгө оруулалт хийж компани нийгмийн хариуцлагын хүрээ одоо ажиллаж байгаа. За энэ төслийг анх одоо цагаан 18 онд санаачлаад анх бидний санал тавьсан санаачлагыг одоо бид нэр бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Одоо Ачидэгт компани бол энэ төслийн анхны санаачлагч, анхны хөрөнгө оруулагчдын нэг юм байгаа. Ачидэгт компани бол өөрөө 100% үндэсний компани уул уурхайн чиглэлээр ажилладаг. Уул уурхайн чиглэлээр ажиллаж байгаа үндэсний компаниуд нэгдээд ингээд тийм ээ залуу үе, хойч үе тийм мөн одоо эдэр залуу үеийнхэн тэгэхээр зөвхөн эрүүл мэндийг тэдэггүй тийм өв тэгш боловсрол олгохын тулд одоо энэ өнөөдөр ингээд мөсөн орд дивжээний ингээд шавыг тавьж байна. Ийхүү шинэ яармаг хороолол спорт цогцлбор болохоор төлөвлөгдөж байна. Цаашдаа усан сан, хөл өмгийн талбай, тамирчид байрлах газар зэрэг спортын иж бүрэн орчинг энд төвлөрүүлэхээр төлөвлөжээ.